За баярлалаа. За энэ төвийн бүсийн сахилгаан хангамж түгээх сүлжээний еврошийг дээшлүүлэх төсөл дээр 17 сая еврогийн зээлийг авахар гэрээ хийсэн байна. Одоо бид их хурлаар оруулж сойрхон батлана. За өнөөдрийн аюулгүй байдал гадаад болгон байнгын хорооны 2 дахь хэлцэх асуудал эрчим хүч дөрвгээд 78 сая долларын зээлийг бас авч их хурлаар сойрхон батлахар болж байна. За энэ төслүүдийг дэмжиж байгаа. Дэмжих ёстой. Тэгэхээр надад нэг асуулт байна. За энэ төслүүд бол цахилгаан үйлдвэрлэдэг үү? Гэхдээ шугамын алдагдал, саяны дээд станцын үр ашиглыг дээшлүүлэх асуудлууд байгаа. За бид цахилгаанаа бас өөрийн өөртгөөс хямд зарж байгаа. Тэгэхээр энэ төслүүдийн үр ашиг нь ер нь яаж гарах юм бэ? Энэ зээлийг буцааж яаж төлөх юм бэ? Энэ зээлийг цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани, төрийн өмчт тусад компани авч байгаа гэдээ ойлгоод байгаа. Энэ компани буцааж төлөх тийм боломж олдсон байна уу? Их усүр нь аль эсвэл төсвөөс төлөгдөх юм уу? Энэ дээр нэг хариулт авмаар байна. За, Жангабал гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгээс 6 номер энэ микрофонд гарч та. Эрчим хүчний яамны төрийн нарийн бичгийн дарга ирүүлзээ Жангабал гишүүний асуултанд хариулъя. За цахилгаан энэ үр ашгийг дээшлүүлэх өнөөдөр хэрэгжиж байгаа энэ хоёр төсөл хоёулаа цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани зээл болоод явна. За цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани зардалд эрчим хүчний зохицуулах хорооноос эдгээр зээлийн иргэн төлөлтийг хангах зардлыг зохицуулах хороо батлаад явна. Тэгэхээр өмнө нь бол дамжуулах сүлжээн дээр ч гэсэн чойр саншанд за одоо өнөөдөр ярьж байгаа мандалгуу 10 ихэр за сонгины батарей эдэргээд яг л дамжуулах сүлжээний үйл ажиллагааны хүрээнд хамаарч байгаа томоохон зээлийн төслүүд ингээд засгийн газрын урт хугацааны хөнгөлөлтөө зээлийн их үүсвэр гэсэн нэрийн доор дамжуулангийн гэрээ байгууллагатай ингээд явж байгаа. Энэ бол дамжуулах компанийн зардалт нь энэ зээлийн иргэн төлөлтийн эрчим хүчний зохицуулах хороо тухай бүр тусгаад ингээд явж байгаа. Ийм л. Босно тэ. Нэмж хариулах босно. За, Жангабал гишүүний нэмж тодруулъя. Эрчим хүчний зохицуулах хороо төлөн гэж байхгүй л дээ. Эрчим хүчний зохицуулах хороо үн тогтоох байгууллага. Тэгэхээр энэ их усүрийг яаж төлөх үү гэдэг дээр бүрэн хариулт авмаар байна. За, асуултанд хариулъя найдлаа сайд. За, Жангабал гишүүний асууж байгаа энэ асуулт маш чухал асуулт. Яагаад гэвэл энэ авж байгаа зээлүүд төрийн өмчт компани дээр авж байгаа. Өмнө авж исэн, цаашдаа ч гэсэндээ авах шаардлагатай энэ авах ёстой санхүүжилтүүд байгаа юм. Гэхдээ гагцхүү асуудал нь юундаа байна вэ гэхээр үн тарифын асуудлаас болоод энэ компаниуд одоо хиймлэр гэдэг юм уу алдагдaltaй ажиллаж байгаа. Алдагдaltaй ажиллаад ирэхээр зээлч чадвар нь муудаад дахид зээл авах боломжгүй болоод тэгээд бүтээн байгуулах ёстой дэд үтсийн ажлуудаа их усруудаа барьж чадахгүй болчиход байгаа. Уг нь бол одоо энэ дулаан цахилгаан станцууд, энэ цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ, за цахилгаан түгээх чадлага яг зээлжих чадрын хувьд бол хөрөнгөтэй, мөнгөтэй, гол нь мөнгөө урсгал орлогын хувьд асуудалтай болчиход байгаа болохоор өмнөх зээлүүдэд төлж чадахгүй болчиход энээс болоод эргээд таны хэлж байгаа эргэн төлөлт нь муу болоод ирэхээр нэмж барих ёстой тэр шугам дэд үтсийг барих боломжгүй болчих гээд байгаа нэг юм гажуудал үсээд байгаа юм а. Тэгэхээр цаашдаа түрүү хариулж байгаа тэр эрчим хүчний зохицуулах хороо гэж байгаа. Зохицуулах хороон дээр орлогыг хуваарлаж байгаа болохоор үн тариф орлогын хуваарлтыг зээлийн эргэн төлөлтөд хийх хүч болж өгөөд тэгээд компаниудаа санхүүгийн хувьд зээлжих чадрын хувьд сайжруулж чадах юм бол бид нар жишээлбэл дулаан цахилгаан станц 4 болвол өөрөө зээлээ аваад
өөрөө зээлийн эргэн төлөх тэгээд бүтээн байгуулалтаа хийгээд их усрээ нэмээд явах засвар үйлчилгээ хийх боломжтой юм байна. Тэгээд энэ талаас нь санхүүгийн зорилгын өөрчлөлт шаардлага үнэхээр яг харахгүй байгаа. За, чи энэхүү ирэх шүү асуулт.